хуулийн зөвшөөд үндсэн хуулийг улсын их хурал гишүүд битий хэл хинч өөдөөс нь тайлбарлахгүй үндсэн хуулийн тайлбарыг хинч хийхгүй ганцхан ард түмэн санаа бодлоо илэрхийлнэ а тэрийг нэг тайлбарын нөгөө тайлбараар тайлбарж болохгүй 6-2 гэдэг дээр би гишүүдтэй санал нэг байгаа өнөөдөр сая давасрын гишүүний хэлсэн нэг асуудлыг та нар анхаараарай олон улсын 3 хэвлэл мэдээлэл дээр Монгол улсын газрын дор байгаа алтыг баатардаж байгаа газар нутгтай тэр газрын дор байгаа алтыг 672 тэрбум долларын барьцаан тавина гэдэг асуудлыг ярьсан байгаа. Энэ нөгөө нийтийн өмч гэдэг энэ асуудлаас ч болсон байх бүрэн магадлалтай. Энэ талаар бүх гишүүд рүү би бичиг явуулсан байгаа. 6-2-ыг ард түмний санал асуулга асууя. Бүгдэнд нь бичиг ирсэн байгаа. Зарим нь хариу ирсэн, зарим нь хариу ирээгүй. Энэ талаар би ард түмэндээ утгахгүй тайлан тавина. Тэгээд саяны хэлсэн асуудлууд, давасрын гишүүний асуудлууд минийхтэй давхцж байгаа учраас ер нь улсын хурал засгийн газрын ерөнхий сайдын хуулийн хэлс байж болохгүй. Ерөнхий сайдыг ард түмэн сонгоогүй. Улсын хурлын гишүүдийг сонгосон. Бид сонгогчтой хүндэтгэж, хүндэтгэлтэй хандах ёстой. Миний 3 асуултын эхнийх нь 6-2-ын тухай асуултууд байсан. Гишүүд асуусан учраас давхардаж байна. 2-р асуулт. За энэ дээр худалдаа ажилтнуудын танхим мэрэгжлийг хөгжүүлэх байгуулах үйлдвэрчний хувьд эрхийн тухай хууль хэрэглэгчийн эрх ашиг хамгаалах хувийн хвшлийн санхүүжилтийн санаачлах өрсөлдөөний тухай хууль гээд ер нь ажил олгогч эзэд бизнес эрхлэгчтэй холбоотой 7 хууль орж ирсэн. Тэгээ миний санаачлаа та бүхэнд засгийн газраараа суур хууль учраас хамтдаа оруулж хэлцээ гэж санаачилсан бизнес эрхлэгчдийн эрхийн тухай хууль За сандгийн бямцагт туйлын байгаар ондорго. Зя Давасрын гишүүн Ганбаатар гишүүдтэй бол бас яг их хурл бол төрийн эрх барих хууль тогтоох дээд байгууллага шүү. Улсын их хурлд бас өөрийн гэсэн онцгой бас бүрэн эрх байдаг шүү гэдэг дээр санал нэг байгаа. Санал нэг байгаа. Энэ чүрэндээ нь хууль тогтоомжийг боловсруулсан гол үндсэн чиглэл дээр бол засгийн газар чиглэлөгөөд энэ хуулиудыг та нар оруулж ирээ. Энийг болон үүнээс гадна хуулиудыг их хурлын гишүүд оруулах эрхтэй шүү гэдэг байдлаар явж байгаа. Явж байгаа. За Аутен бизнес эрхчдийн эрх ашиг хамгаалах тухай хууль гээд энэ дөр хууль зүйн байнгын оронд таны санал бас яригдсан. Тэгээ гишүүдийн олон хоон дэмжээгүй. Яагаад гэхээр энэ дөр нөгөө засгийн газраас эдийн засгийн болон дэд үтсийн зорилт хөтөлбөрүүдийг их хурлд оруулж ирэх чиглэлийг бас их хурлаас өгч байгаа. За мөн үүнээс гадна бас хууль зүйн дотоод хэм засгийн газрын хэрэглэх газраас энэ бизнесийн одоо эрхлэх хэрэгцээ орчин Энийг одоо сайжруулах чиглэлээр бас хэдийгээр ингээд яг тодорхой нэр нэм биш ч гэсэн саяны таны хэлдэг 7 хуулиар бас тодорхой зохицуулагдж байгаа учраас энийг бол хэлцэх шаардлагагүй гэдэг одоо тайлбар өгсөн ингээд гүшүүд бол байнгын орон дээр энэ бол асуудал таны санал бол дэмжигдэв гэдэг бас танд хэлье. За сайн хүн амбаар гүшүүнийг минь тодорхойлно. За бямцагт гүшүүний хариултыг сонслоо. Тэгээд бизнес эрхэлж байгаа хүмүүсийн эрхийг сайн хамгаалахгүй бас болж л одоо тэд маань одоо маш хүнд байдалд ордог. Тэгэхээр энэ хуулийг за би санаачлан засгийн газар нягт хамт одоо мэдээлэлтэй хамтарж ажиллая гэдэг гарц үлдэж байна. Хоёрдугаар миний асуух зүйл бол одоо Монгол улсыг гадаадад Монгол улсын иргэн гадаадад ажиллаж байгаа. Гадаадад дадлах чагчаар ажилладаг. Тэдний эрх ашгийг хамгаалах зохицуулт үнэхээр дутмаг байдаг. Энэ талын хуулийг би санаачилж ойчир дугаартаа оруулаад өгөөч. Хамгийн гол нь засгийн газрын санал бодол зовлон бэрхшээл бидэнд чухал учраас хамтар санаачилъя гэж ойчирд оруулах гээд байгаа. Тэгэхээр энэ тал дээр бас яагаад хасагдсан юм болоо? Би энэ дээр одоо хариулт авъя. Абимчтар асуулт хариулъя. Тэгээ улсын их хурлын тухайн хуулийн 38.2.3-т заасан байдаг их хурлын гишүүдийн хууль санаач эрхийн хүрээ хязгаар. За мөн одоо хууль тогтоомжийн тухайн хуулийн 7-1 байж байгаа. А энэ хүрээнд их хурлын гишүүд бол ерөөсөөр тодорхой хуулиудыг санаачлах бүрэн эрх нь байж байгаа. Энэ бол зөвхөн засгийн газрын санаачлах хуулиуд. Засгийн газарт одоо ийм хуулиудыг ийм хугацаанд оруулж ирэх гэсэн чиглэл өгч байгаа. Өөрөөр хэлэх юм бол 24 хүртэл. За таны сайн яаж бизнес эрхлэгчдийн эрх ашгийг хамгаалах тухайн хуулийг та санаачлах бүрэн эрх хэвээрээ. Энэ нэг батлснаар одоо таны эрх хаагдахгүй.
атаал хэдэж тийм үү хууль санах бүрийнхээ хүрээнд саяны одоо хэлж байгаа хуулиас санаачлаад явах бүрийн хэрэгтэй. За мөн засгийн газар бол тантай агуулгын ажил одоо хуулийг бол худалдаа ажиллуун танхимын тухай хууль тийм үү оруулж ирж байгаа. Монгол улсын одоо хурдтай хөгжиж буй бизнесийн орчинд үндэсний танхим зохицуулах ажиллах аж ахуй эрхлэгчдийн одоо нийтлэг эрх хуулиасны ашиг сонирхлыг хамгаалах хууль гэдэг бас өргөн барих юм байна лээ. А тийм болохоор таны хуульч хилэлцэгдэн засгийн газрын хуульч хилэлцэгдэн аль нь ч санаачлах бүрэн эрхтэй байгаа шүү. Та бол санаа хууль санаачлаад явах эрх энэ тогтоол хууль тогтоомж болсон үндсэн чиглэл батлагдсанаа таны хаагдахгүй хасагдах. Чин засгийн газраас хууль тогтоомж болсон гол хүмсэн чиглэл шүү дээ. За одоо эрхэм гишүүнд